Тэгэхээр цас цэвэрлэх байгууламжийн талаар гадны улс орнууд ямар тоног төхөөрөмж ашиглаж байгааг одоо танилцуулъя. Өөрөөр хэлбэл цас хайлуулах буюу одоо энэ системийг бол одоо гадны томоохон улсууд ашигладаг байгаа. Өөрөөр хэлбэл зам доорх одоо төвийн халаалтын холболттой бол тухайн системийг холбосноор одоо цас орж байгаа цасыг зам дээр буугангууд одоо бас хайлуулах боломжийг нь бүрдүүлж гэж байгаа юм аа. За хоёр дахь одоо бас тоног төхөөрөмж нь бол дараагийн тоног төхөөрөмж нь хайлуулах болон одоо бас цас цэвэрлэх одоо томоохон тоног төхөөрөмж машинууд байгаа. Эдгээр машинууд нь бол Европын улсууд болон Япон зэрэг томоохон улсуудад ордог их хэмжээний хөвсгөр цас ордог одоо тохиолдолд одоо ашигладаг байна. Харин Монгол орны нөхцөлд бол баар төдийлөн тохирохгүй байгаа. А энэ гурав дахь одоо бас зураглал бол тухайн одоо төхөөрөмж нь бол одоо цас үлээгч гэж нэрлэгддэг байгаа. Энэ өөрөөр хэлбэл одоо Монголын нөхцөлд одоо бас явган хүний зорчих хэсэг болон замыг одоо цас орсон тохиолдолд бас одоо цэвэрлэх боломжтой гэдгийг хэлж байгаа. Харин мөсцөн үед бол энэ хөө халтргаа гулгаатай үед энэ хөө одоо төхөөрөмжийг бол ашиглаж болдоггүй байгаа. За дараачих нь бол мэдээж Монголын нөхцөлд бид нэр элс болон давас одоо тусгай химийн бодисыг ашиглан бас замыг бол одоо бас халтргаа гулгаанаас хамгаалах ажлыг бол Улаанбаатар нэгтгэл болон бусад дүүргийн холбогдох одоо албатууд бол хийж байгаа маа. Өнгөрсөн өдөр орсон цасыг цэвэрлэхэд нийтийн үйлчилгээний Улаанбаатар нэгтгэл 82 тонн бодис цацсан байна. Ингээдтэй зүүн баруун талын бүсчлэлт хуваан томоохон гудамж талбайн замыг цэвэрлэв. Харин замын цас болон мөслөг зэргийг цэвэрлэхэд давс, элс, тусгай бодис, явган хүний замын цас үлээх 11 төхөөрөмж, цас мөсний цохиур, ачааны машин, шүүрдэгч машин зэргийг ашиглаж байна. Манайх ч одоо дөрвөн чиглэлээр цацсан л да. Одоо энэ даваа гүгэ гэж байна, гүүр гэж байна, өксүр замууд, тэгээд уулзрууд гэсэн энэ дөрвөн чиглэлээр нь маршруттай. Техник технологи өөрчлөгдөн, мас зарим нь муудна. Тэгэхээр жил болгон тодорхой төвшөнд бас технологийн ч юм уу техникийн шинжил бага багаар явагдана. Манай орны хувьд бусад орны томоохон стандартыг нэвтрүүлж болохч уур амьсгалын нөхцөл тохирохгүй тоног төхөөрөмж байдаг байна. Энэ нь улс орны уур амьсгал өөр байдагтай холбоотой юм. Гэхдээ одоо хэрэглэж байгаа тоног төхөөрөмжүүдийг цаашид шинжлэх, ашигладаг бодисуудыг илүү чанартайг авах хэрэгтэйг хэлж байгаа юм аа. Яг нь халтргаа гулгаа бодис цацсахад бол гол нь тэр бодис нь л сайн байх хэрэгтэй л доо. А цацх технологи нь ерөнхийдөө бол адилхан. Услаа урдуураа хасаал араараа цацдаг юм. Тэмэл зөрөлтэй юм. Бусд газар ч гэсэн мага тэмэл юм байлээ. Яг нь манад бас тусгай сквадрын талбай эднэр дээр бол бас тусгай тоноглогдсон шүүрт урдаа шүүртэй машинууд бас цас шүүрддэг байгаа. Монголын нөхцөлд цас ихэр орсон үед маргааш нь хатуурч мөсддөг. Энэ нь цас арилгах том машинуудыг ашиглаж болохгүй төрөгдөг байна. Иймэрхүү цэвэрлэгч машиныг хөвсгөр цас ордог Япон, Европын улсуудад ихэр ашигладаг. Харин манай улсад одоогийн байдлаар цас шүүрдэх машин болон явган хүний замын цас үлээгчийг хэрэглэж байна.